Эсвэл за энэ л энийг үзье. Энэ гоё юм. За. Зөвхөн таалагдсан арай. Надад ч гэсэн таалагдсан. Чамд аймар гоё зөгчиж. Ой, Санжаа. Тань уу арай? Үу арай. Яаж юм золбин юм таньж идэв. Гудамжны архичин л 100 төгрөг гуйх гэж байгаа юм билүү? За, амралтын өдрөөр хайртайгаа гоё кино үзнэ. Ямар кино үзэх вэ арай? Gold Class дээр биш үү? Хурим сүүлтгэгчид гээд инээдмийн романтик киноны шинээр нэмэгдсэн. Тэр үзэх үү? Тийм. Яг юм хоёулын шиг гоё хосын хуримыг за юу. Муухай хортой найзууд нь сүйтгэдэг талаар гардаг. Жинхэнэ татаадаг кино гэсэн. Аа, за тийм. За. Хурим сүйтгэгчид. Гэл гардаг байгаа зү. Амар юм а тий. Тийм гоё. Хайраа. Ямар азаар чам хоёрын ирээдүйн хурим сүйтгэх найзууд байдгүй. Яа. За киногоо. За харин гэс уцаар ирч. Хөөе хандаа, амралтын өдрийн чинь нэг сайхан алдчихжээ хүү. Бид нар ерсүүлээ. Чи эрүүлийг харуулаа боллоо. Үгүй үгүй завгүй. Амралтын өдрөөр хайртайгаа кино үзэж өнгөрөөч. Тийм дахиж над руу хэзээ ч битгий залгаарай за юу. Үгүй Гэсэн арай. Аа, нэг харьц таньдаг баг хэлээ. Цу PC тоглоё гинэ. Шал тэнийг би одоо нэг өдий том болчоод энийг дагаад PC PC хийсээ явж явах юм гинэ. Хайртайгаа ийм гоё кино үзэж байгаа чинь тий. Ухаантай штэ. Ой, Мөнхжаргалаа тамтан тоглоно гэсэн найз чи яасан? Харин манай найз амжихгүй болчлоо гинэ. Хэдүүлээ одоо эсвэл болчлоо яах вэ? Өө за чи бэл бид наймуулаа тоглолоо. Энэ хотос сайхан гэдэг энэ гуравтай тийм. Хамгийн сайн найзуудаас сонсонгууд тийм. Нөө Big Land гурав шиг тий. Чи. Энээр хүрээд ирсэн үү? Арай би харин чамд нэг юм хэлэх гээд.